сайн байна уу? Өнөөдөр болохоор 7-6 сарын 29 тийм манай гэрийнхэн шахаад ирж байгаа. Тийм манай дүү нар миний влогийг амар хүддэг болохоор дүү нартай влог хийхээр шийдсэн байгаа. Буудлаа харуулъя. Тэгээд өрөөнд орч үздэгэй. Амьд том цонхтой. Тэгээд юм хоёр ортой. Тэгээд шахад бол амир бороо орж байгаа. Тэгээд миний үсэмс амир дэлбэрсэн. Нүр ам бас нөхөө буцсангүй. Тэ. Миний байдал л нэг юм хүн. Тэгээд миний амьдрал л дав юм байгаа. Аха. Гоё. Би жоохон өсөөд байна. Усод байн шүү. Миний гэр аав удаа шахаад ирч байгаа. Би тэгээд анх удаа гэр аав шахаад байж үзэж байна. Манай гэр аав болохоор 11 ирж байгаа. 10 хоногт одоо. Би бас шахаа энэ үрт тэрүүгээр сайн тэнд үзээгүй болохоор бас газарчилт явж сайн мэдхгүй. Тэгээд баах юм судалж мэдлээ. Хүн дагуулж явах гэх юм бол бас хэцүү байдаг юм байна. Том ажил, асар том ажил. Дүүгийн нэрийг амар санаж байна. Дүүнрийг сайхан харж аваад өнөрлөж аваад тэгээ явална да. Өнөд гэрийнхэн бас намайг ойлгох болов уу дээ. Би гайд биш юм аа. Гайд хийхдээ асар муу хүн байгаа шүү. Guys. Get out try my best. Энд жоо кино минь үзчих юм шүү. Тэ. Тэгээд гадгыг хараа. Тэгээд ийм кино үзэж болж байна. Өнөө гайхалтай. За, гэр ханаа өглөж байна да. Гэр ханаа одоо 20 минутын дараа ирэх юм шиг байна. Тэр чинь сэнд орсон хүмүүс ч гоё яг жаргаж байгаа шүү. Сэн оо ёо ямар кул юм бэ? Вау. Кул өвөө мөн үү? Кул өвөө. Вау. Тий. А? Уу ингэ ч лээ. Хин. Сайн байна уу guys. Өнөөдөр бол day 2 of family arrival. За одоо манай гэрхэн ярьцгаая. За энэ бол манай гэрхэн байна. За бид нар 7 цагаас 42 минут гээд онгоцлоо нисээд тэгээд 1 цаг 50 минут гээд Бээжин л өрсөн. Тэгээд тэгээд буцаад онгоцлоогоо яваад тэгээд 6 цаг 20 минут 7 цаг 40 минут гээд ирсэн. За бид нэр босоод тэгээ аа бид нар дээр бид нарыг ингээ онгоцон дээр хөргөж ирсэн. За одоо бид нар амьтны үрэлэн рүү явж байна. За хэл хөгөн. Хэл хөгөн. Би зүгээр хэлж байгаа юм байна. Үсэн дос байна ёо. Өөд хэл хэмэн. Йоо. Ярих юм байна. Йоо. Маа хэл хэмэн байна. Шинэ бичлэг хийж байгаа юм. Эд чи нэм бичлэг хийсэн би тэгээ бичлэг. Энэ бол хүсэлтэд бичлэг. Бид нэр одоо энэ хоёр одоо энэ гуравт хүсэлтэд байна. Энэ гуравт нэг л үзик хэвчээ. Явчих юм энэ гээч энэ бүхэн энэ
Энэ бас чи ямар юм шиг өгдөрөө. Өөрөө тийм шүү. За, зүрхэнд дараад ирсэн байна. Хан. Хан. Ойлх мэна. Оо. Хатчино. Ингээд чонгар хийчихв. Надраа танир амир энийг дурсч би дуудсан. Яа ч юм болсон. Йоо. Тэр одоо Troy гэдэг тоглоом нэр цуулах гад нэг цаг очлоод одоо орох гэж байна. Тэр ингээд орох гэж байна. Энэ гоё юм байна. Ингээд тэр Я та мал я та амир ээж амир ээж манай гэрийнхэн өдөр гадаа ингээ хоолны газар тоол идэж сууж байгаа ээж бүт хоёрыг ээшээ сонгоод тэгээд суух юм ёо энд үртлэг очилч байгаа шүү дээ ёо бүт нэг цаг очиллаад олцсон дахиад очиллаад байна те Аха. Одоо би тай динег хараш. Ийм бага. Одоо энэ
ямар гоё юм бэ. Ваа. Alice in Wonderland. Ваа. Ой, олон юм шүү дээ. Толгон, том толгон. Энэ шүү дээ. Чи яа. Нортон би ажид аваад ирчих шүү дээ. Ямар гоё. Түгэл дээр юу бодоод байгаа юм бэ? Миний төсөөлөл нь өөрөө. Яа, би өөрөө торгуулчихлаа. Торгуулсанаа торгуулчихлаа. Маш их таа. Йоо, нэр юм. Энэ пластик байна уу? Ой, юу, маш их яа. Одоо бүр амар навхан болчих. Эндэр. Харга намгүй байна. Эмоц хийрээ. За, төрдөг байшин орчихсан байна. Ва. Ва. 혼д насара байх болно. Чи шин шорно сара байх болно. За за. Аас тоол ижлэх юм. Аас ямар том өндөг вэ нэ? Оо энэ та. Hold your nose and swallow. Галлаад. Галлаарай. Галлаач. Яч. Яч. Баа ба жаа. 25. Ажи. Ха. Юу. За. Thank you.
들어 샤노 샤노 그래 샤노
Hey guys, small face. Can I have your WeChat?
Энэ удаагийн аялал маань энэ үрээд өндөрлөө. Үзэн та бүндээ маш их баярлалаа. Баяртай.